Монгол усыг зорих жуулчдын урсгалыг нэмэгдүүлэх, бүрэгдээр ан хийх уламжлалт, зан заншлыг сэргээх зорилгоор байгаль орчин аялал жуулчлалын яам, нийслэлийн аялал жуулчлалын газар, Улаанбаатар аялал жуулчлалын холбоо, Баюулгийн аймгийн засаг даргын тамгын газар, Улаанбаатар хот дахь Баюулгийн аймгийн нутгийн зөвлөл хамтран нүүдэлчдийн өвөл 2019 арх хэмжээний хүрээнд бүрэгдийн баярыг Чингис хааны хүрээ аялал жуулчлалын цогцлбөрт 13 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Тус наадам жил бүрийн 10 дугаар сард Баюулгийн аймагт тогтмол болдог бөгөөд тэр бүр Монголд ирсэн жуулчид нийслэлийн бусад аймгийн иргэд төдийлөн очиж үзэх боломжгүй байдаг учраас Баюулгийн аймгийн засаг даргын тамгын газар Монголын бүрэгчдийн холбооноос казак түмний бүрэгдээр ан хийх уламжлал өвөрмөц зан заншлыг таниулан сурталчлах зорилгоор Баюулгийн аймгаас тодорхой тооны бүрэгчдийг бүрэгдийн хамтаар нийслэлтэд авчран тус баярыг зохион байгуулдаг уламжлал тогтоод 10 гаруй жил өнгөрчээ. Энэ жилийн хувьд Баюулгийн аймгаас 20 бүрэгчин бүрэгдийн хамтаар ирсэн бөгөөд тэдний хамгийн ахмад нь 77 настай отхон бүрэгчин нь бүрэгчин охин гэж дэлхийд танигдсан Айшилпоны дараа гарч ирж байгаа 19 настай охин байлаа. Иймхүү төрийнхөө талбайг мандуулан халтсах шонхор шуугаар мандайлуулан эмээлийн бүрэгтээ эрдний гоёмсаг чулуу мөнгөн хөөмөл эдлэл шигтгэн үнэг мануудын шинхэн арьс ганцгалж чонын арьсан дээл малгаагаар гойсон бүрэгчид залуу сайхан бүргэдийг гартаа өргсөөр мориныхоо жолоог талбан талбаад гарч ирснээр Бүргэдийн баяр 2019 эхэллээ. Нүүдлэгчдийн өвөл арга хэмжээний хүрээнд энэ жил 12 туудаага гэж зохион байгуулах гэдэг та хорон суулсан. Энэ жилийн бүргэдийн баярд одоо аймагаас 20 бүргэч гэж оролцож байгаа. Энэ бол одоо уламжлалт баяр болгоно одоо зохион байгуулагдах танд өгөн мэднэ. За манай бүргэдийн баярын одоо хувьд хэлэх юм бол томоохон гурван одоо арга хэмжээгүүд нар одоо шийдсээ таа хүмүүс мэдж байгаа. Нэгдүгээр нь бол одоо ЮНЕСКО-д одоо соёлын одоо бие тусвийн ороод бүртгүүлсэн. Хоёрдугаард одоо 2016 онд Монгол улсын шилдэг ивэнтэд шалгасан. Одоо ийм одоо онцлогтой одоо баяр мөн одоо 2014 онд Баянгол аймагт зохион байгуулсан бүргэдийн баяр төрүүлсэн аж холбоо маань одоо Монгол улсыг бол одоо дэлхийд таниулахад одоо чинтэй хүн оруулсныг одоо манай бүх хүмүүс мэдж байгаа. За энэ одоо хамгийн гол асуудал бол энэ манай казахийн гарт түмний бүргэдийн ранг хийдэг соёлын өв урлагийг бол одоо цэргийн хөгжүүл хоош дөвлөлөн үлдээх гадаадуудад сурчлах одоо зорилгоор одоо хийгдсэн. Сүүлийн жилүүдэд бол одоо ингэж энийг бол одоо Монгол улсад аялал жуулчлалыг хөгжүүлэх нэг ивент арга хэмжээ болгон зохион байгуулж байгаа юм аа. Энүүгээр бол энэ онцлогтой. Монголчуудын соёлын үнэт төвийн нэг шуулах үг сурчлан таниулах, хадгалан хамгаалах, өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилготой энэхүү баярын үеэр Монголын шуулахын холбоо Монгол Палконер клубийн хамт олонтой хамтран шонхор харцах шуудын үзүүлбэр, шуудын талаарх тань мэдхүүн мэдээллүүдийг баярт хүрсэн ирсэн зочдод хүргэлээ. Мөн тусгайлан бэлдсэн гэрээр дамжуулан гэр бүл, хүүхдүүд, жуулчдад зориулан шуулахуу болон шуудын талаарх мэдээллүүдийг бүтээлч болонгуудаар дамжуулан хүргэхээс гадна Монголын морьт харвааны тамирчдын Мортон Монгол Баатрууд үзүүлбэр үзэгчдийн сонирхлыг ихэд татаж байсан юм а. Бид бол жил болгоны 10 сард аймагт зохион байгуулалт 2000 оноос хойш зохион байгуулад ирсэн. Энэ аймагт бол алсгдсан учраас тэр болгон одоо хотынхын, нийслэлийнхэн бусад аймагуудыг очих чадахгүй. Тэрийг очиж үзье гэсэн тийм хүсэлтэй иргэд бол олон байгаа. Тийм учраас бид бол 2005 оноос хойш уламжлал болгон зохион байгуулагдаад ирсэн. Ер нь бол сүүлийн жилүүдэд бас энэ байгаль орчин аялал жуулчлалын яамнаас, аялал жуулчлалын газраас мөн одоо Баянгол аймгийн Улаанбаатар хотын нутгийн зөвлөлөөс хамтраад өргөн хүрээтэй зохион байгуулж байгаа. Бид бол аймгаас бодлогоороо дэмжиж байгаа аймгийн бүрэгчдийн холбоо гэдэг байгаа. Энийг дэмжиэд аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас засаг даргын тамгын газрын урдаг хариуцсан иргэдийн төлөөлөгчдийн урлын нарийн бичгийн дарга гэдэг өргөн хүрээтэй бас энийг зохион байгуулахаар аймгаас ажлын хэсгийг ирсэн байгаа. Ер нь бол энэ жил оролцож байгаа 20 бүрэгчний хамгийн ахмад нь 77 настай Тасбек гэдэг ахмад. Хамгийн залуухан нь бол Алтай сумын Гүлгойм гэж жоохон охин байна. Тэр Айшилпаны бас үйл залгамж суулаад явж байгаа. Ер нь бол аймагт 10 сард бүрэгдийн баяр зохион байгуулах бол 200-аад
орж оролцоод одоо парадд яваа тэгдэг байсан. А жил болгон энэ Шингэсийн өрөөндөр зохион байгуулагдах бүргэдийн баярт нэг 10-аад бүргэчин ирж байсан. Энэ жил бол 20-аад бүргэчин болсон. Мөн одоо ирж буцахтаа бас хүндрэлтэй асуудлууд их гардаг байсан. А бид бол бүргэчтэй сонсч бас ихэнхийн одоо онцоор ирүүлж байгаа. А зардал мөнгөний ирж очих буцах зардлуудыг одоо бид бас хариуцаад засгийн тамийн газраас шийдэж байгаа. Мөн одоо энэ аялал жуулчны холбооноос байгууллагч аялал жуулчны яамнаас бас энэ дэр бол хамтраад дэмжиж тусч байгаа юм бол баярж явдаг. Энэ жилийн баярыг сонирхоор гадаад дотоодын жуулчд нийслэлийн иргэдээс гадна элчин сайдын яамдын төлөөлөгчд олон улсын байгууллагаас хүндэт зочид Чингис хааны бүрээ аялал жуулчлалын цогцлолт ирсэн байлаа. Бүргэдийн баяр 2019 баярын үеэр Казак үндэсний ёс заншлаас таниулах дуу хоор бүжиг наадмаар хурсан олныг цэнгүүлэхээс гадна үндэсний гар урлалын бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа гаргасан нь дотоод гадаадын жуулчдын сонирхлыг ихэд татаж байсан юм а. За энэ жил тусам одоо оролцоо ихтэй л байна. А ноёлонгоо саргал чинь ер нь аялал жуулчны хүмүүс их ирсэн байна. Ер нь Монгол улс даяар одоо бүргэдийн баярыг мэдсэн байна. Сайхан одоо өргөн дэлгэр сайхан тэмдэглэж байгаа юм байна. Миний хувьд Жигүүртний хаан гэдэг бүргэдийг харах гэж Бенэтгэх улсаас ирээд Баян Уулгийн аймагт 2 удаа очиж байлаа. Харин Улаанбаатар хотод болж байгаа бүргэдийн баярт анх удаага оролцож байна. Эдгээр бүргэдчид алс хол замыг туулан ирж оролцож байгаа болохоор энэ наадам миний хувьд маш их үнцэнтэй юм. Монголын уудам тал нутагт анх удаага айлчлан ирсэндээ сэтгэл төлөнг их хангалуун байгаа. Тэр тусмаа бүргэдийн баярт оролцож байгаадаа маш их баяртай байна. Бүргэдийг өрдөн хизээч ийм ойрхоноос харж байсангүй их сүр хүчтэй амтан болохыг улам бүр мэдэрлээ. Байгалийн энэ их сүр хүчтэй амтанд эрдэм заана гэдэг тэр бүр хүний хийгээд байдгүй ажил байх. Казак түмнэр маш их бахархаж байна. За Монголын нэг сайхан одоо яс үндэсний онцгой юм сайхан баяр болж байна. Энэ баяр одоос түрүүнд би бас ирж сонирхож байсан. Маш сайхан. Тэгээд өөрсдийн гар урлал, тэгээд өөрсдийнхөө түүх, соёл бүх юмаа сурталчилсан ийм сайхан юм болж байна. Тэгээд одоо энд ингэж оролцож, ингэж ирсэн энэ олон улсууд бүгдөө бол маш их сэтгэл өндөр байх шиг байна. Миний хувьд бол одоо гэр бүлээр ирээд энд үзэж сонирхож ингэж байна. Эднэрийн гар урлал бол одоо гайхамшигтай юм. Монголд тогсохгүй дэлхийд одоо бас гайхуулах ийм сайхан уран гартаа ойдл одоо энэс үзэж харах юм бол маш их байна. Энийг үзэж харлаа. Тэгээ энэ сайхан шоу одоо энэ сайхан тэмээ ингээд өчнөө олон амтд байна. Эднэрийг одоо бас ингээд энэ сурталчлаад ингээд яаж байгаа. Тэгээ Монгол үндэснийхээ бүх хувцаа өмссөн ингээд байхаар зэрэг бүр хилгэх гоё сайхан гоё харагдаж байна да. Тэгээ сэтгэл хөндөр байна. Баярын онцлог гэвэл үрдэн оролцож байгаагүй болохоор яг үрдэн ямар байсныг мэдэхгүй л да. Гэхдээ миний бодлоор энэ удаа маш гоё болж өнгөрчээ. Сая бүргэдтэй зураг авахулаа, бүргэд барьж үзлээ. Үнэхээр гоё байна. Бүргэдийн баяр дээр өнөөдөр анх удаагаа оролцож байна дээ. Нэг л миний гоод бол маш гоё байлаа. Оо баяр их сайхан болж байна да. Сайхан баяр үзэж байна. Анх удаа үзэж байна. Их гоё юм бат юм байна. Энэ бүргэдийн тэр юм шүүрүүд хэнтэрлэх сайхан байт юм байна шүү дээ. Ерөөсөй харж байгаагүй их айтайхан гоё юм бат юм байна. Миний хувьд наазуудтайгаа Монгол оронд ирсэндээ маш их баяртай байна. Олон анчин морио унаж бүргэдээ гар дээрээ суулган яваа харахад их сүрдмээр сайхан санагдсан шүү. Энд олон үед амьдсан бүргэдчид мөн олон жил бүргэд сургаж яваа анчид оролцож байна. Бүргэд зөвхөн эзнээгээ дуудахад очдог өөр хүнд сурсан эрдэмээ үзүүлдэггүй гэхийг сонслоо. Бүргэд маш их ухаантай сүрлэг юм аа. Бүргэдтэй зурга татуулж казак түмний ёс заншлалтай танилцсандаа төөлийн их баяртай байгаа. Догшин бүргэд дэгдээхийг гаршуулан дасах нь уран ухаан төчээр шаардсан ажил. Бүргэд бол хэдийгээр хээрийн зэрлэг жигүүртэнч гэсэн маш мэдрэмтгий ухаантай амьтан. Эцсийнхээ аашааг анддаггүй, дуугаар нь таних тул түүнтэй байнга хүүрнэн ярьцж байх учиртай. Энэхүү арга хэмжээний үеэр нисчгүй бүргэдийг дуудаж эцнийг нь одоолох үзүүлбэрийг бүргэдчдийн дунд явуулсан юм а. Бүргэд ан хийх эрдэмээ эзнээсээ өөр хүнд үзүүлдэггүй гэсэн яриа байдаг. Анхал гаршуулсан эзнээсээ өөр хүнд очидгүйгээд бүргэдээр ан хийх онцлог их бий.
Эхний тэмцээн бүргэдэд хинэн бүргэдэд сайн сургаснаа урсан олонд харуулах тэмцээн байлаа. Анчин 50 гаруй метрийн зайд очиж зогсоод араас нь бүргэдийг нисгэн. Бүргэд эдснийхээ хөг аялгуугаар баруун гар дээр нь очиж буух боловч хамгийн богино хугацаанд очисноор энэ тэмцээнийг шүүнэ. Мөн бүргэч нь дор байрлуулсан 18, 6 гэсэн онооны тавцагтай байршлыг сонгож зогсноор бүргэдийг нисгэн. Бүргэдийг 50 гут олон хүн дуу гаргаж шуугилдахад тэр дундаас эцнийхээ дууг танин гар дээр ирэх бүргэдийг цугласан олон махтан шагшиж байсан юм аа. Миний нэрийг Гулгайм гэдэг. Би одоо 19 настай. Өнөөдөр болж байгаа Бүргэдийн баярт би 2 дахь жилдээ оролцож байна. Урд өртний жилүүдийг бодвол энэ жилийн Бүргэдийн баяр өргөн дэлгэр сайхан болж байна. Миний өвөө ах хоёр бүргэдчин. Би 3 дахь жилдээ Бүргэдийг гаршуулж тижээж байгаа. Бүргэдийг гаршуулж асарч тижээнэ гэдэг бол эмгтэй хүний хувьд маш хэцүү ажил. Гэхдээ би хизээ шантардгүй. Яагаад гэвэл миний сонирхол учраас би бүргэдийг үргэлж найц шигэ бодож авдаг. Мөн Монголынхоо нэрийг дэлхийд дуурсгаж яваа аяш холбооны хчээрээ би маш их бахархдаг. Аяш холбооны хчээсээ суралцах зүйл надад маш их байгаа. Эрхэм хүндэт Монголын арт түмэн болон баян өлгөөчүү тэнд доторс тоолос миний дарт мөн ирж буй наврын баярыг халуун мэндийг дэвшүүлье. Улс он болсон, ах мал болсон. Замаарамс жагса жаргав өмөрчрөөрэй. Оо минь тэр хэрэл бацаахан орших болтгой. За би өвдөм дамжсан бүргүтчин хүн. Аав маань 90 нас хүртэл бүргүттэй хажуудаа бүргүттэй байлгач. 45 жил бүргүт байрч ан авлаганд хийсэн хүн. Аа энэ наадам болохоор ч энэ Улаанбаатар хотод 15 дахь жилд явагдж байна. Би 7 дахь жилд энэ тэмцээнд орсож яваа. Цайх орцлоо. Миний бүргүч цайх нийслээ. Миний бүргэдийн ах канат гэл бүргэд энэ жил нэг настай. Энэ жил авал ан авлагд тэгэл энэ тэмцээн уралдаанд сургаж байгаа маа. Цайх орцлоо, баяр та байна. Ер нь тэгээд охин бүргэдийг одоо энэ бүргэдийг бол тижээж ан ав сургадаг шүү дээ. Тэгээд ер нь хичтэн бүргэдийг их дэлхийн байгальд нь тавьсан бэ. Ер нь энэ тухайгаа яривал тийм ээ. Ер нь таны бүргэдүүд дотроос ер нь хичтэн хамгийн сайн байсан бүргэд нь яваа одоо юу гэдэг нь дээрээд бас одоо чон авалж исэн бүргэд байсан гэж бас сонсч исэн байхгүй юу. Энэ та ан авлагтай ер нь ямар ямар ан авалж исэн бүргэдүүд тань хичнээн нэг сургаад ер нь их дэлхийн. Би чи энэ бүргэд байрх хугацаанд 7 бүргэд гаршуулан тижээж тэр нэг дөрвөн байгальда тавила. А нэг нь яг байгалийн ан авлагд бууж агаал тэгэл бас гемтлавал тэр их бас байгаль тавила. А тэр бүргэд маань тэнд 7 бүргэдийн дотроос Аканат гэл миний нэр Баян Улга аймгийн толбосны бүргэдийн холбооны тэргүүн би тэр Аканат бүргэдийн нэрээр нэрлсэн байгаа. Тэр бүргэд маань миний гаршуулын тежэж би бүргэд дотроос хамгийн сайн эрмэгэ зоригтой тим бүргэд байсан. Жилд нэг 20-15-20 өнөг авч ирсэн юм аа. Тээ. Тиймэрхүүл ер нь тэгэл би бүргэд болгоно Аканат гэл тэрний нэрлдэг юм. Одоо энэ ч гэсэн Аханат нэртэй Аханат гэл нэрийн дууддаг юм л да. Тэ. Дараагийн сонирхолтой тэмцээн бол ширгаа буюу тусгайлан бэлдсэн чихмлийг чирж бүргэдээр бариулах тэмцээн байлаа. Ер нь бүргэдчин хүн бүргэдийн аа шаврыг нарийн судлан хөлийг нь сайн эзэмссэн байх ёстой. Нилээд номхрон гаршиж эхлэхэд моринд авч явн үнэг хярс, туулан арс юм уу чихмлийг чирч үзүүлэн түүний араас хөөцөлдүүлэн гарахад сургана. Үнэгний чихмлийг мороор чирч бүргдээр бариулж сургана. Үүний дараагаар амьд үнэгний аманд мод чагталж уяад бүргдээрээ бариулж сургана. Энэ нь үнэг бүргдийг дайрах үед нөхрөө оруулахгүй байлгах арга юм. Ингэж сайн сургуулсны дараагаар шинэ бүргэд амт бэлэн болдог байна. За амжилттай уулаа.
За улс он болсон, ах моол болсон. Наварс мэрэгэнс гутуу болсон. Төр ус маань төвшин, төмөн ол маань амгалан байгуултгай. За сайхан баярлж байна та. Сайхан баярлж байна. За ингээд одоо бүргэдийн баяр 2019. Энэ сайхан наадам маань одоо олон жил тийм ээ одоо 12 3 жил. Ингээд нийслэл Улаанбаатар хотод маань зохион байгуулагдаад их өргөн дэлгэр сайхан болдог болжээ. Та ер нь одоо энэ бүргэдийн баяр тэтгэлжилдэ оролцож байна. За юу нүмэн монголчууд энэ өнөөдөр энэ нарлаг сайхан өдөр энэ халуун нэг дэвшүүлээ. А би бол нэг 13 удаа нийслэл хотод маань бүргэдийн баяр болсон. Тэрний 12-т нь оролцсон байна. За та ер нь одоо хэдэн жил одоо энэ бүргдээр одоо бүргдийг гаршуулах тийм ээ ан ав хийх энэ сайхан зан заншил уламжлалыг одоо хадгалж явна ээ. Ер нь хэдэн настайгаас ер нь бүргд анх одоо гаршуулж ирсэн бэ? Энэ тухайга яриад байна дээ. За би баг одоо 20 жил болж байгаа. Миний энэ бүргдийн одоо гаршуулах дэжээх ийм сайхан урлагт төлхөө болсон хүн бол миний өв дэдэс аав ах төрөл төрөсөд бүгдөө бүргчэн хүн байсан. Миний бас хань бүргчэн хүний охин. Тийм учраас би өөрөө төрийн албаа хагас хүн 8 сарын өдрийн ажилдаа. Ажилд явахдаа миний хань мань бүргүүдийг тэжээж бас ёс ойлгыг тааруулж тэгдэг. Тийм учраас би энэ бүргэдэд бол их дуртай. Энэ таны хэдэн бүргэд вэ? 6 дахь бүргэд. Та анхны бүргдээр нь яаж авч ирсэн зүгээр ингээд хүнээс гар дээрээс авч ирсэн үү яг байгаль их дэлхий дээрээс нь авч ирсэн үү хад шулуу тэр юунаас өөрнөөс авч ирсэн юм анхны бүргд хэцүү байсан нь яаж авд юм бэ 99 онд хэцүүхэн байсан за энэ бүргд хоёр төрлийн эр бүргд эм бүргд гэсэн охин бүргд гэсэн хоёр төрлийн бүргд байгаа гэхдээ бол энэ эм бүргд нь биеэрээ том тамиртай эр бүргэд нь болохоор биеэрээ жижиг тамир байхдаа тийм учраас тэр ан авалгад бол хүч төрдөг. Эм бүргэд болохоор анч нь бас нөгөө өөр хөөхтэй бас тижиг байгалийн эмгэний юм байна. Ээ байгалийн энэ бүргэдийг энэ охин бүргэдийг болохоор нэг 5-6 нас хүртэл тижиж гаршуулан тасгаж ирж тэгэл бас тэр үр хөөхтэй бас өвлөвлөн өлөх хин тулд энэ 30 наслдаг тэр үлдсэн хөксөндө бол байгальда эргүүлж тавьдаг тийм уламжлалтай. Ер нь ингээд буцаагаад бүргдээ гар дээрээ ингээд тассныхаа дараа олон жилийн дараа эргүүлээ тавихад бас хэцүүхэн байдаг. Хэцүүхэн болноо. Тэр их сайхан тарга твэрийг нахгуулж бас 100-ны сагтаа явуулна шүү дээ. 100-ны сагтаа тавина. Үйлийн сагта тавихгүй. Үйлийн сагта бол яас ойлгоо бүргэдийн бас ан авлах хийхэд бас маш нарийн мэрэгжил шаарддаг. Бас тэрүүнтэй бол хамаагүйхэн оролцож болохгүй. Хамаагүйхэн тэрийг бол хийж чадахгүй. Тийм учраас сургасан тэр үе дамжсан хүмүүсүүд л бол энийг л одовч явж байгаа. Ийм учраас 100-ны сагта бол байгальтай нэргүүлж тавьдаг. Тийм уламжлалтай. Энэ жилийн бүргэдийн баяр бол маш өргөн хүрээтэй болж байна. Бүргэдийн баярыг одоо энэ жилдээ Монгол улсад 19 удаагаа, Улаанбаатар хотод 13 удаагаа зохион байгуулж байгаагаар онцлог. Яам тамгийн газар бусад одоо төрийн байгууллагуудаас бодлогоор дэмжиж оролцож байна. Бусад ер нь бас нэ холбоодууд маш сайн дэмжиж ажиллаж байгаа. Эрдэм шинжилгээний бах хурлыг 2 удаагаа зохион байгууллаа. Бүх одоо эрдэм шинжилгээний одоо зэрлэг ан амтны судлах төвийн хүмүүс бүгд оролцож эрдэмтэн судлаачд маш үрдэнтэй боллоо. Үүн дээр 3 асуудлыг өнөө маргашгүй анхаархан зөвтэй гэсэн шийдэлд хүрлээ. Нэгдүгürt нь одоо бүргэд маань Тэнгэрийн амтан одоо энэ гадуур явж байгаа одоо эрчим хүчний одоо тогн цохиулж өгдөг тал байна. Энэ дээр анхаарах хэрэгтэй. Дээр нь одоо хордож өгдөг юм байна. Бүргэд хордож өгөхдөр нь бас анхаарал тавих хэрэгтэй байна. Саашлаад одоо бүргдийг судлах, судалж өнөөдрийн байдлаар явж байгаа залуу эрдэмтд одоо байхгүй болсон байна. Энэ чиглэлээр арга хэмжээ авч ажиллая гэсэн ийм 3 шийдэл хүрсэн байгаа. Саашта анхаарах асуудлууд ер нь энэ залуу эрдэмтд судлаачдыг бэлдэх одоо 2020 оноос эхлээд
Яг энэ чиглэлийг одоо хэд хэдэн хүүхдүүдийг Баян Улгийн аймагаас төрөн гарсан тэр бүргэд мал яг тэр дунд нөссөн хүүхдүүдийг сургая, бэлдий гэсэн одоо бодол байна. А сааш та сая одоо байгаль орчин анжуулч юм засаг дарга нарт бас хэллээ. А сааш та битэд бас энд араас хөөцөлдөж явна, ажиллана гэж бодож байна. Нүүдэлчдийн өвөл арга хэмжээний хүрээнд зохион байгуулагдсан Бүргэдийн баяр 2019 баярын бас нэгэн сонирхолтой хэсэг бол залуу бүргэдчдийн дунд зохиогдсон эрчүүдийн бяр чадал, авхаад самба, хурд хүчийг сорьсон көхбаар буюу тулан булаалдах, мөн газраас алчууртай зоос буюу тэнгэш үүрэх зэрэг касаг үндэсний тоглоом наадгаа уралдаан тэмцээн байсан юм а. Эдгээр тоглоом наадгаанууд олон зуун жилээс ард түмний дунд уламжт болон явсаар эдүүгээ цагт дундад Азийн зарим нэгэн улс орнуудад спорт болтлоо хөгжиж иржээ. Энд оролцож байгаа зарим нэг бүргэдчид энэ төрлөөр олон улсын тэмцээн уралдаануудад амжилттай оролцож Монгол улсынхаа нэрийг цуурайтуулж явсан залуус байсан юм а. Монголыг дэлхийд таниулдаг айл жуулчлалт маш татдаг гол одоо их сүр болоод байгаа шүү дээ бас тийм ээ. А жил жил нэмэгдэж энэ жил одоо 13 дахь жилдээ ингээл баярлж байна. А бас энэ цагаар сайхан бас сайхан дулаахан бай, сайхан хаврын ихний сард одоо ингээл сайхан баяр болж байна. Бүргэдийг тээжснээс гадна нөгөө морь осрох хэвээр байна укгүй. Эндээс тэгээд холоос ирээд тэгээд энд бас морь аваад тэрийг сурах дасгах гээл айгу хийцүү ажил байгаа шүү дээ. Одоо энэ нэг ямар ч эрдэмтд нь хийж чаддгүй ажил байхгүй бүр уламжлал тийм ээ. Тэгэхэд их хөндрөлтэй байгаа. Жил болгон би энийг дэмждэг. Энэ жил бас нэг ихний тэргуун баярын одоо шагналын нэг мөнгөн шагналын бий өгч байгаа маа. Энэ чинь бүргэч нь өөрөө айгу өндөр нисдэг, алс холыг хардаг тийм одоо амтныг гартаа сургалт чинь бас нэг одоо дэлхийг бүр айгу анхааралд тавьулж байгаа шүү дээ. Энэгээрээ бид нар бахарх ёстой. Энэгээрээ зөвхөн манай казах төв биш, манай Монголын одоо бахарх бах ард түмний бахархал. Ер нь манай юм уламжлаас их 3000 жилийн түүхтэй гэж шүү дээ. Бүргэдийн гаршуулыг тэжээсэн. Тэрэнд бол эмгчэн бүргэдийн гартаа гаршуулыг тэжээдэг. Шил одоо тэрнээс наашаа уламжлаа тэрсэн томоогоо. Тий, томоогоо гэл янз бүр байдаг. Гойлын тэгэл ангийн гэл жирийн гэл тий тэгэл энэ эргээ бов энэ ч нөгөө уух зориултаа тий сулбуур гэсэн үг л дээ. А тэгэл энэ блэк бов гэл энэ хоёр юунда тэгэл энийг бол дээр юус эхлэн одоо бүр гарсуулан бүрхтгий тэжээснээс эхэлж энэ юмудаа хэргэлсэн гэл суудуртаа бичдэг юм байла. Тэгэл энэ ховд сунар дандаа нөгөө дулаахан хүйт орохгүй тэгэл ангийн говцсаар хувцдаг. Аа тэгэл малгаа үнэгэн малгаатай шоны дээлтэй гэх дахтаа тий. Одоо миний өмч жава бол гоёлын жишээлбэл тий энэ наадам дэрхэж яг манайх байна мэдхгүй олсуутаа харуулахын тулд тэгэл гоёлын хэ угуулда энэ ч бас үе дамжсан тиймэрхүү юм. Одоо энэ жимгалтай гэл тий одоо бүргэдэд тийжээ тий. Энд дэр болох нэг бүрх дууддаг тежээлээ хийж явдаг. Энд чи бас онцлогтой хөнгөн ийм хэмжээ жишээлбэл ишээ 20 см-ийн ийм хэмжээ тий стандарт хэмжээтэй ийм хатгамал та тиймэрхүү юм байна мөн. Энэ гоёл анги одоо бүс гоёл чимглүүдийг харж байгаа одоо таны энэ товч бүс өдрийн мөнгөн тоноглол үзсэн мөнгөөр их гоё тоноглол ингээд уурсан. Энд энэ дангатай манай юуны боломжтой мөнгөөр байгаа гэдэг байхгүй юу тий. Эмэл ч гэсэн мөнгө тэгэл бүргэдийн томоогооч мөнгөөр тоноглогдсон. Энэ юу ч бас мөнгөөр тоноглогдсон. Бүс маань мөнгө. Энэ дээр үн энэ чөлөөс нэг 50 жилийн өмнө хийгдсэн бүс юм байлээ. Тэг. Хагас зуун жил болсон. Тэг. Хагас зуун жил болчихсон одоо. Одоо хавтгаалыгэл дарахан одоо уралж ирсэн байлээ. Тэг. Тиймэрхүү л бүс юм. Ер нь одоо ингээд эрэмгүй одоо гоёлч бай одоо анчныхч бай ер нь айлын гэрт орсон ч гэсэн одоо энэ сайхан шаршууны үд ингээд ер нь их бэлэгдэн бэрлэс чанс л байна тийм ээ. А энэ малгач яг нэг байгалийн хүйтэн эрс төр уур амьсгалдаа тэгэл манайд бол тий энэ өнөгний шил мэрэг хийж байгаа юм да тий. Тий аа энэ ч яг дуудахан тэгэл хоёр хөглүүнээс нь бас салхиурахгүй хоёр шиг бас салхиар хамгаалсан энэ гоёл
үүд гэхлээр чи хүний хэл амнаас те янз бүрийн хэл амнаас хар те тэрнээс зайлуулдаг тийм жамтай гоёлын юм мараа хэргэлдэг юм аа. Мэдээж одоо та яг өнөөдөр бас ингэ ярьж байгаа л да яг анчин анчтын хувьс гэтээ би өнөөдөр гоёлын чиглэлээр өвчин юмсаа ирсэн байна гэдэг. Яг анчтын хувьд одоо хам бэлэн дээлэрээс их цуцаа ер нь өвлийн эрсдэс уур амьсгал зөөрөөс гэтээ загвар хөвний одоо нэг нийцэл тал энэ тээжлэгэн байдаг. Гуталч мөн ялгаагүй бас их дулаах мөн дулаахан гутал байх хэвээр ташуурч бас онцлогддоо шүү дээ. Ийм бүдүүнтэй энэ ч бас зэвсэгэл гэсэн нэг тал да тий. Шил бодог үнэг анг барьсан байхад бүгд тэрийг шууд очоод барайл амрууныг ташуурын юугаа хийгээл жишээлбэл ташуураар даарах ч юм уу те янз бүрийн зэвсэгэнд ийм ташуур хэргэлдэг юм да те тэр амжилттай орлоо. За миний бүргэд болохоор чинь ихний нэг дуудлаган дээр чинь сайх ирсэн сайхан ирж буугаал тэгээ нөгөө гард байгаа нөгөө тижэл зулгаач зүгтж байгаа юм л тэгээ буун го тэгээ буултж байгаа. А тэр шихмэл дээр сайхан өсөө сайхан үзүүлж бүр дээрээс ёстой шумбаж орж бүүжээ лээ сайхан байд. Юу нэг бүргэд их өндрөө авч байгаа доошогоо огцсон мөн гэж шумбаж тийм ээ шунгаж ингэж орж ирж ан дээр буудаг. Тэр бол бүргэдийн ерөөсө зоргоос үнэгэнд буух дээрээс тэгж буух бүргэд сайн байдаг ярьж. Бүргэд ирж баах дээрээс үнэг дээш өсвөрэл ойрлж хашхраал бас зог хэмжээ тэмцэл үзүүлэн тэгх шууд дээрээс нь огцсон бууж тэр үнэг барьж байгаа юм л да. Тэр тэгс сурсан бүрг сайн байж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яам нийслэлийн аялал жуулчлалын газар Улаанбаатар аялал жуулчлалын холбоо Баян-Өлгийн аймгийн засаг даргын тамгын газар Улаанбаатар хотдох Баян-Өлгийн аймгийн нутгийн зөвлөл хамтран нүүдэлчдийн өвөл 2019 арга хэмжээний хүрээнд Бүргэдийн баярыг Чингис хааны хүрээ аялал жуулчлалын зохицуулт 13 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Жилээс жилд өргөжин дэлж байгаа Бүргэдийн баяраар эренгийн хүчит бүрэгдүүд нь нийслэлийн тэнгэрт дүүлэн нисэж найрсаг зочлонтой касаак түмний дуу хоор бүжиг наад маар цалгиж аялгууд домбрийн аялгуу богдуулын аман дэгшгэлсэн түүх соёл өв уламжлаа өргөн олондоо дэлгэн харуулсан сайхан наадам босныг хурсан олон магтан сайшааж сэтгэл дүүрэн байсныг хэлье. Тийм ээ морь бүргэд хоёроороо дэлхийд гахагдсан морин хуур домбар хоёроороо хорвоог уйраасан хосгүй хоёр үндэстэн Азийн цээжинд нутагтай байлаа.